За сайн уу Христос сайн өнөөдөр гэн бичлэгээр нөө Бэдвар савсан шүү дээ бүгээр одоо тэрийн хавсаад хоёрыг хийж байна. Тэгээд энэ юм бол нэлээд надад гоё сонирхолтой санагдаад тэгээд ингээд дахиж хийж байгаа шүү. А тийм би бас скинээс өлсөн. За яаж. За тэгээд шүү тавлаан дорё. За. Дороод. Өмнө зүгээр л товшилт байсан юм а одоо л анхдаг. Тэгс нөхөх байхгүй тий. Тут нам сум байхгүй бол одоо хөдөлж байгаа. Йо, хатар про. Дэлж хандгаад гэж байгаа шүү дээ. Ай, тэгэлчтэй. За яах. Өгсөн байхгүй. Оп. Оп. Яа, тэгээд тэгэлж авах. Дэлчин чиж хөхгүй үү тийм ээ. За ер нь би линкийн description-с тавьчих. Тэгээ та нар орд тоглох үү гэж бодлоо. Өөрхий байгаа манайхаас. Яа, өгсөд тэхгүй. За би одоо тариа хийе. Би энэ сервэрийн линкийг. За линкэд гэж энэ сервэрийн линкийг нэ штэ би description-с тавьчих. Одоо stop шиг. Эй, бро. Тэмэ, энэ шаргаа. Гэтэл бичлээ. Мапач би зах өргөн зөхөд. Манай цагаар цаа. Би шууд үү. Та. За, энэ сайт линк нь гарч ирсэн. Энэ зү майн дээр зэг өгч. Ok.
таныг уулж явах туршлагатай л гайв. Мод төвчгэн өмнөдөө л авч чадахгүй шүү. Наас л хийхгүй л юм. За би шууд яваад эхлэх үү? Тэгээд яваа эхэлчихэ. Би тэр нэг энд үнд их шидгээ би дахиад уур уур авах юм тий. Чаавал би. За, нэг. Эри. Шал. Шал. Йоронт мар. А, яа, за. Эцөө яах вэ? Гой бич өсөрч ингэснээр л ингэж тааж байна. Зайд зурчлаа. Та мотор өстэй. Ой, на тэ дэ чэн дай о. Чёрчич. Чёрчич. Гурван голт толчвол хай. За, гурван дөрөнг голт толчволч.
Big Boss гэж бас байдаг. Тэгээд яс тоглолтог байсан. Таа болцсон юм шиг байна шүү. Оба. Энэ юу нэг ширүүн байх ч юм ээ. Кэри хамгаалахгүй. Одоо нэр хэвдэл чаддаг юм билээ. Ёй. Ёй. Хаяа. Наа уч хайг порол тоглох гэдэг шүү. Хайнит голд. Хайнит голд. Эгварс ихтэй нэг юм өндөндөнд хүрэл болчтой гэсэн тэгв. Тал тал руу юм л. Наад устсан. За цэнхэр цаа цаулаа. Улааны сэрэл үзэх юм байна. Цаа улаан. Тэгээд тайм л дэвч. Гарудаа. Оп. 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 Ялсан чи үгүй нахгүй тий. Би нэг унаадаг юм аа. Тэрий тийм. Бэйч нахгүй юм шүү. Бэйч нахгүй гэж авсан шүү. Ой, чуу. Ой! I lost. I lost boys. Тэгээд нэр бичлэг дуслаа. Тэгээд хэд тусалаа? Лайк болон subscribe бодорой. Дараагийн бичлэг дээр сургаал орчиж магадгүй, авахгүй ч магадгүй. Аа, тэгээд би энэ серверийн линкийг description хэсэгт тавьчихна бас. Лайк болон subscribe бодорой. Хэд тусалаа?